Би болохоор нэг ийм fresh үнэрэнд аягүй дуртай. Үгүй, ер нь бодоодсон дургүй үнэр гэхээр яг тийм нэг нялан үнэрүүд байдаг шүү дээ. Яг тийм үнэрэнд л дургүй юм байна. Өлдсөн үнэрүүд ер нь гайгүй гайгүй. Яг үнэртэй холбоотой дурсамж гэх юм бол яг бага нас л санагддаг юм аа. Яг манай ээжийн цацдаг байсан нэг тийм нэг fresh нэг цэцэг юм шиг нэг тийм үнэр өгдөг гэсэн. Тэгэл хамт гадуур зугаалаад тэгэл ээж яг нэг юм уруулаа нэг жаахан хүрэн боронгоор будчихсан. Тэр санагддаг юм байна. Яг одоо болохоор Moschino-гийн Funny гэдэг үнэртэй бас түрхсэн байгаа. Чао тэрсэн байна. Аа, тийм саяхан авсан үнэртэй бас энийг ер нь одоо бараг өдөр болгон түрхэж байгаа. Ер нь бол хүн үнэртэй ус сонгохдоо яг ямар үнэрэнд дуртай гэхээс илүү яг нэг өөрийнх нь биетэй зохицдог үнэрүүд байдаг шүү дээ. Яг тийм юмыг сонгох хэрэгтэй юм шиг санагддаг юм а. Тэгээд надад болохоор яг юм fresh тэгээ жаахан цитруслэгч юм шиг тийм үнэрүүд л яг миний биед одоо хамгийн гоё зохицдог. Тэгээд энэ үнэртэй ус болохоор яг хоёуланг нь ингээд нийлүүлсэн гэх юм уу. Айгу тийм fresh үнэртэй. Гэтэ бас цитруслэг үнэр ингээд ийм жаахан холилдсон. Тэгээд тийм болохоор энийг ер нь түрхэх дуртай. Сэнгэнсэн. Борооны үнэр. Уруулын. Өдөр тутамд.